Сайн байцгаана уу эрхэм буйны үйлсдэнгүүдээ та бүхэндээ энэхүү өдрийн мэндийг хүргэе. Улаанбаатар буян компаниас жил бүр зохион байгуулагддаг бид дэлхийн хөгжлийн түүхий семинарын маань 8 дахь удаагийн семинарыг эхлэхэд бэлэн болоод байна. Дэлхийн хэмжээг цочроосон цар тахал COVID-19 өвчний улмаас та бүхэндээ олон нийтийг цуглуулахгүй байх үүднээс онлайн цахим хэлбэрээр та бүхэндээ семинараа хүргэх гэж байна. Ингээд энэхүү семинарыг нээж үгэлнүү хэмээн Улаанбаатар буян хувьчат компаниг гүйцэтгэх захирал хадагтай мөнхцөө тантай дэлгэцээр холбогдъё. За бүгдэнд нь энэ өдрийн амар амгалан айлтган мэдчилж байна. Бид нэр 2011 оноос олон улсын стандартыг үйл ажиллагаанд нэвтрүүлж 2013 оноос дэлхийн хөгжил рүү хамтдаа хэмээх зөвхөн удирдлагуудын дунд зохион байгуулагддаг стандартын семинар хурлыг зохион байгуулж ирсэн. За үүнээс хойш өдгөө хүртэл 2017 оноос бид дэлхийн хөгжлийн түүчээ хэмээх нэрэн дор үйл ажиллагаагаа өргөжүүлж бүх нийтийн ажил хэстэй хамрагдуулж энэхүү семинар хурлыг зохион байгуулсан билээ. 2018 оноос буйны үйлсдэнгийн тангараг хэмээх үйл ажиллагааг нэмж зохион байгуулан бид бүхэн цар хүрээгээ улам бүр өргөжүүлэн хэлсээр ирлээ. Энэ удаагийн 2020 оны бид дэлхийн хөгжлийн түүчээ маань яалтчгүй дэлхийн нийтээр гарч байгаа Монгол улсад хөл хорой тогтоосон энэ онцгой байдлын үед цахим хэлбэрээр явуулах болсон илүү онцлогтой болж байна. За яг энэ цаг мөчид Монгол улсын хэмжээнд аж ахуй нэгж байгууллагуудын хувьд хэвийн үйл ажиллагаагаа явуулж байгаа байгууллагууд 2% байгаа. За энэ 2% манай энэхүү салбар маань бас орж байна. Тэгэхээр бидний энэ хийж байгаа ажил үйлчилгээ яалтчгүй ямар ч цаг хугацаанд үл гових ийм ажил гэдгээрээ та бүхэн минь бас бахархах хэрэгтэй юм шүү. Ингэж бахархаж сэтгэл зүрх итгэлээ зориулж үйл ажиллагаагаа одж байгаа энэ олон хүмүүстээ амар амгаланг бэлгэлж хойчийнхэн замыг тэгшилж ард үлдэж байгаа хүмүүст нь бас сэтгэлийн амар амгалан бэлгэлэх энэ ажил хэрэгтэй. Итгэл сэтгэлээтэйгээр нэгээр үйл ажиллагаагаа явуулж бахархлаас юу үүсдэг вэ гэхээр хариуцлага үүсдэг. Тэгэхээр энэ хариуцлагатай байж өөрөө болон хажууд байгаа хамт олонтойгоо мөн эргэн тойрны байж байгаа гэр бүлдээ илүү их хариуцлагатай байх энэ цаг хугацаа байна. Тиймээс та бүхэн маань энэ үүсэж байгаа нөхцөл байдалд дэглэмээ сайхан тогтоож мөн биеийн дархлаа гэхээсээ илүүтэй сэтгэлийн дархлаагаа бие биендээ сайхан бэлэглэж ингэж байхыг та бүхнээсээ хүсэж байна. За яалтчгүй бас энэ дэлхийн хөгжлийн түүчний нэгэн хэсэг бол тангараг өргөх ёслол байж байгаа. Тэгэхээр нийт тангараг өргөсөн энэ жил тангараг өргөж байгаа ажилчид болоод за өмнө нь өргөж исэн бүх нийт ажилчид маань өргөсөн тангарагтаа эзэн байж эргээд тангараг болгоно дахин нэг санаж урайлж бие биендээ сайхан урам зориг өгөхийг та бүхнээсээ бас хүсэж байна. За мөн түүчлэн энэ ёслолын үеэр 5 хүн маань алтан тэмдэг авлаа. Алтан бөгжний эзэд боллоо. За тэмдгээс шилжиж байгаа хүрлээс мөнгөөс алт руу шилжиж байгаа бүх ажилчдаа бас бүгдэнд нь баяр хүргэе. За тэмдэг гэдэг маань өөрөө бидний энэ ялгамж төрхийг агуулсан энэ тамга гэсэн үг. Тэгэхээр энэ газар тэнгэрийг холбож байгаа энэ их буйны үйлдэж байгаа энэ их ажилда тамгалагдсан эздүүд нь байх болтугай. За тэгээд эзэн байж алтан тэмдэг авсан хүмүүс маань алтан гагнаас, мөнгөн гагнаас, хүрэл гагнаас байх болтугай гэж та бүхнээсээ хүсэх байна. За энэхүү уламжлал болсон дэлхийн хөгжлийн түүчээ хэмээх энэ ёслол хүндэтгэлийн энэ ажиллагаа семинарыг энэ удаадаа онцлогтойгоор цахим хэлбэрээр явуулах болж байна. Ингээд дэлхийн хөгжлийн түүчээ маань нээснийг мэдэгдэж байна. Мөнхцөө захиралтай баярлалаа. Бид дэлхийн хөгжлийн түүчээ семинарын маань хамгийн чухал хэсэг буюу буйны үйлсний тангараг өргөх ёслол маань энхүү эхлэх гэж байна. Төрийн албан хаагчид төрдөө хоёргүй үнэт сэтгэлээр ажиллахаа батлан тангаргалдаг. Харин бидний хувьд ч мөн адил. Бурхан болгосод тэдгээрийн ар гэрээхэнд үйлчлэгээ үзүүлж буй чин үнэнчээ батлахаар тангараг өргөдөг билээ. Энэ жилийн хувьд бидэнтэй мөр зэрэгцэн ажиллахаар 21 ажилтан маань манай гэр бүл чинээр илссэн байна. Та бүхэндээ ажлын амжилт, сайн сайхан бүхнийг хүсье өрөөе. Ингээд тангараг өргөж буй торгон мөчтэй бүгдээрээ дэлгэцээр холбогдъё.
Буйны усны хангар өргөх ёстой. Нийт буйны үүсний тангараг өргөсөн ажилчид баяр хүргэе. Та бидний хүсэн хүлээдэг байгууллагын ялгамж төрөх бүхий бэлэгдэл, хүрэл, мөнгө, алтан тэмдэг, за хүндэтгэлийн алтан бөгж гардуулах ёслолын үйл ажиллагаа маань эхлэхэд бэлэн болоод байна. Байгууллагын ялгамж төрөх бүхий алт, мөнгө, хүрэл тэмдэг маань тухайн ажилтны ажилласан жил туршлагыг илтгэдэг. 2-4 жил ажилласан ажилтан хүрэл тэмдэг, за 5-9 жил ажилласан ажилтан мөнгөн тэмдэг, 10-аас дээш ажилласан ажилтан маань ингэртэн алтан тэмдэг гялалзуулахаас гадна хүндэтгэлийн алтан бөгжний эрэхтэй болдог байж байгаа. Ингээд шагнал гардуулж буй торгон мөчтэйгээ бүгдээрээ дэлгэцээр холбогдъё.
Байгууллагын ялгамж тэмдэг бүхий алтан тэмдэг болон алтан бөгжөөр Улаанбаатар буян компани зөвлөх үйлчилгээ хөгжүүлэлтийн албаны зөвлөх ажилтан Жүгдэр намжлын мөнх туяа. Байгууллагын ялгамж төрөх бүхий алтан тэмдэг алтан бөгжөөр Улаанбаатар буян компани стандартын менежер Арднаажавын оюун гэрэл. Байгууллагын ялгамж тэмдэг болох алтан тэмдэг буюу алтан бөгжөөр Улаанбаатар буян зөвлөх хөгжүүлэлтийн албаны 6-аач зам Батаас сүрэнгийн Чожи офисер. Байгууллагын ялгамж төрөх бүхий алтан тэмдэг болон алтан бөгжөөр баруун буйны төв цогцлбарын унзад лам Бигзийн очрваа. Байгууллагын ялгамж төрөх бүхий алтан тэмдэг болон алтан бөгжөөр зүүн буйны төв цогцлбарын менежер очрвалын мөнх оргил. Байгууллагын ялгамж төрөх бүхий алтан тэмдэг болон алтан бөгжөөр зөвлөх үйлчилгээ хөгжүүлэлтийн албаны зөвлөх ажилтан Хөрвжаалын Азия цэрэн. Одоо бүх нийт 200-аад ажилчдынхаа жишгэн байгаараа булган сүлдээ байж олон сайхан алтан тэмдэгтүүдийг, алтан тамхитнуудыг бүгднийг араасаа хөтлөх болтугай гэж ерөөё. За. Нийт байгууллагын ялгамж төрөх бүхий тэмдэг ингэртэй гэрэлзүүлсэн та бүхэндээ баяр хүргэе. Цаашдынх нь ажил хөдөлмөрт нь амжилт хүсье. Тангараг өргөх ёслолын хүндэтгэлийн арга хэмжээ маань инхүү өндөрлөж байна. Ингээд дараагийн хэсэг маань эхэлж байна. Энэ хэсэгт өнөөдрийн үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн зочид маань та бүгдэд зориулсан илтгэлүүдэд танилцуулдаг байж байгаа. Ингээд илтгэлийг та бүхэндээ цахим хэлбэрээр танилцуулъя. За та бүхний амар амгалан гэрье. Монгол улсын үндэсний стандартын танилцуулгыг хийх гэж байна. МНС 6841 2020 гэсэн стандарт нь хэрэглэгчдэд зориулсан үйлчилгээ, оршуулгад хамаарах үйлчилгээ, тавих ерөнхий шаардлага гэсэн стандарт болно. Энэхүү стандартыг танилцуулахын өмнө стандартын тухай стандартын ач холбогдлолын чиглэлээр та бүхэн танилцуулга хий гэж зорж байна. За, стандарт гэдэг яагаад заавал стандарт гэж шаардлагатай болсон юм бэ гэхлээр хамгийн энгийн жишээ хэлэхэд бол дэлхийд аж үйлдвэрийн хувьсгал хөгжиж 1900 оны үед цахилгаан уурын чиглэлээр автоматын систем бий болсон юм байгаа. Энэ чиглэлээр бол зайлшгүй ингээ хөдөлмөрийн бүтээмжийг хуваарлах, тэдгээрийг хурдан хийх, чанарыг хангах зорилгоор бол стандартчлалын байгууллага үүсэн бий болсон байдаг. Энийг бол та бид бүхэн мэдж байгаа ISO гэж хэлдэг. Олон улсын стандартын байгууллага, монголоор нэрлэхэд бол энэхүү байгууллагаас бол үе үеийн хувьслын үр дүнд бол олон төрлийн стандарт гаргадаг, олон төрлийн чиглэлээр шаардлага хангахаар ингээд стандартчлалын үйл ажиллагаа явуулдаг байгаа. Стандарт гэдэг нь бол ердөөсөө хоёр хүний дунд ярилцахад бол энгийн хилцэл болдог. Олон хүний дунд ярилцаад эхлэх хүрээнд болохоор стандарт гэдэг асуудал маань бол заавал нэг дүрм журм болсон баримтчиг шаардлагатай болж ирдэг.
Энэхүү дүрм журм шаардлага болсон журмалсан баримтчиг маань ерөнхийдөө товчхондоо дуртахад стандарт гэж хэлж болно. Хамгийн энгийн жишээгээр дуртахад бол одоо хэрэглэгч хүмүүсийн шаардлага тавьж байгаа нөхцөл нь бол түүнд нийцүүлж байгаа үйлдвэрлэгчийн шаардлага хоёр хооронд бол эрс тэрс зөрдөг байгаа. Ангийн жишээ хэлэхэд бол ингээд аливаа ингээд уул уурхаан үйлдвэрлэл жишээлбэл техник тоног төхөөрөмж болсон ингээ инженерийн машин авах шаардлага ингээ тавьж байхад бол үйлдвэрлэгч болон үүнийг ханган нийлүүлэгч нар нь бол шал өөр чиглэлээр ингээд бүтээгдэхүүн санал болгосноор ингээ хоорондын зөрчилдөөн үүсдэг маргаантай асуудлууд бий болдгоо. Нөгөөтэйгүр энэ стандарт гэдэг нь бол өнөөгийн техник технологи маш их хурцтай хөгжиж байгаа нөхцөлд бол маш ихээр шаардлагатай болсон. Улс орнууд болоод аливаа ажил үйлчилгээ бүтээгдэхүүний хооронд бол бие бинийгээ орлох, бие биенийхээ чанарын шаардлагыг хангах зорилгоор стандарт хэрэглэгддэг. Үүнд бол хамгийн энгийн жишээг дуртахад бол аливаа ингээд нэг барилгад байгууламжинд барьж байгаа ингээд усны хоолой болон цахилгаан хэрэгсэл, цахилгааны утас зэргийг бол стандарт шаардлага хангаж ийж тухайн барилга объектд тоногддог байгаа. Энэ шаардлагыг хангаагүйгээс болоод тухайн объектын жишээлбэл ус түгээх шүлжээний тэр хавхлах нь бол гэмтснээс болоод маш их эрсдэл учруулдаг. Тэрхүү хавхлах нь бол стандарт шаардлага хангаагүй байснаас болоод ус алдаад тэр нэг 16 давхар байшин барьсан байвал хамгийн дээдэлээс ус алдсан байлаа гэхэд доошоо бүх айлуудад нөлөөлдөг учраас стандарт шаардлагыг бол хангах зайлшгүй шаардлага бол дэлхийд тулгарч ирдэг. Нөгөөтэйгүр стандарт гэдэг маань болохоор нийгэмд болон үйлчлэгээнд бараа бүтээгдэхүүндээ чанарыг баталгаад олгодог систем юм байгаа. Стандартаар болохоор ердөөсөө хэрэглэгч нийлүүлэгчийн дундын харилцааг зохицуулсан баримт гэж ойлгож болно. За тэгээд нэг ерөнхийдөө энэ стандартаар бол ердөөсөө зохицуулагдахгүй салбар гэж байхгүй, стандартгүй юм гэж үгүй. Хэрвээ хүнс хоол тэжээл маань биднэрт стандартаар тогтоогдоогүй бүтээгдэхүүн хэрэглүүл ямар юм хэрэгжилж байгаагаа бид нар мэдэхгүй их аюул эрсдэлтэй нөхцөлд байдаг. Лабораториуд ч тэр ялгаагүй, үйлчлэгээнд ч ялгаагүй. Сүүлийн үед яригддаг ISO-гийн цуврал стандартууд байдаг, менежментийн системийн энэхүү стандартыг нэвтрүүлснээр бол бүтээгдэхүүн болоод үйлчлэгийн чанартай гарахыг баталгаажуулдаг. Ийм юм байгаа. За ингээд ерөнхийдөө ингээд энэхүү стандарт бүтсэн тухай түүхийг нь товчхон дурдхан зүйтэй гэж үзэж байна. Энэхүү стандартыг хийхийн тулд Европын холбоо болон олон улсын стандартын байгууллагын ижил төстэй гарсан стандартыг судалсан байгаа. Ингээд бол Европын холбооны чиглэлийн нэг стандарт гарсан байсан байдаг. Оросын холбооны улсад нэр томьёоны тодорхойлт чиглэлээр нэг стандарт, оршуулгын үйлчлэгээ чиглэлээр нэг стандарт гарсан байдаг. Тэгээд хууль эрх зүйн баримтад бичигт судлахад бол манай Монгол улсын хэмжээнд бол хууль эрх зүйн орчин бол хангалттай байдгүй. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар шийдвэрлсэн хэд хэдэн баримтчиг байдаг боловч зөвхөн энэхүү газар нутаг дээр үйлчдэг учраас Монгол улсыг бүхнэлт нь хамарч чаддгүй ийм догтлолтой байсан. Нөгөөтэйгүр энэ чиглэлийн салбарын хууль болоод холбогдох хуулийн заалт чиглэлүүд бол тодорхойгүй байсан учраас энэхүү стандартыг бол бүх салбарын чиглэлийг зохицуулах зорилготойгоор ингээ гарсан гэж ойлгож байна. Энэхүү стандартыг ерөнхий төслийг бол буйны зам үеийн холбоо санаачилж холбогдох чиглэлийн ямар үйл ажиллагаа байх вэ гэдгийг бол доторх ингээд агуулга үйлчлэгээ тус болгонд нь ингээд хамар хүрээгээр нь тодорхойлж энэхүү стандартыг ингээд хийгдсэн байгаа. Энэ стандарт нь бол нэлээд олон байгууллагуудаас санал авсан байгаа бүтсэнийхаа дараа. Гандан тэгчлэн хийд болон дашчойлон хийд бадмаа ёго татсан төвдөн пилжээлэн хийд гээд мэргэжлийн ялтын ерөнхий газар гээд төр засгийн байгууллагууд болоод нийт 21 аймгийн засаг даргын тамгын газарт илгээж ингээд саналыг авч нэгтгэснээр энэхүү стандарт маань ерөнхийдөө бүтсэн байгаа. Энэхүү стандартд бол ердөөсөө их олон төрлийн санал ирсэн. Нийт Монгол улсаараа ингээд хилцэгдэж баталсан гэж энэхүү стандартыг хэлж болно. Энэ стандартын ач холбогдол нь бол өнөөдрийн байгаа
замбраагүй байгаа тогтолцоог бол эмгэгтгэн зэгцлэхэд зорилго нь оршиж байгаа маа. За тэгээд стандартын чиглэлээр ерөнхийдөө дуртахад бол манай Монгол улсын хэмжээнд бол ингээд оршуулгын зан үйлээр бол их цээртэйгээр ярьдаг, дандаа тойруугаар ярьдаг, шууд хэллэгээр ярихаас илүү олон төрлөөр хэлэгддэг нутгийн зан заншил хэлэгдэмжээр бол их олноор ярьдаг. Тэгэхээр энэ стандартад бол ердөөсөө хамгийн түрүүнд бол нэр томьёо тодорхойлтыг маш сайн оруулж өгсөн байгаа. Та бүхэн энэхүү нэр томьёо тодорхойлтыг заавал ажил үйлчлэгээндээ хэрэглэж хэвших шаардлагатай гэж ойлгож байгаа. Хамгийн энгийн жишээ хэлэхэд бол энд талигаач, шарил, цогцос зэрэг ойлголтуудыг бол нэгдсэн хэллэгээр ярьж сурах хэрэгтэй. Нэгдсэн хэллэгээр ойлгоно. Бид нар өнөөдрийн байдлаар бол оршуулах гэж байгаа шарлигаа цогцсч гэж ярьдаг, шарилч гэж ярьдаг, бурхан болооч гэж ярьдаг, их олон төрлөөр ярьдаг. Энэ байдлаас үүдээд хэрвээ нэр томьёогоо өнөөдрөөс эхэлж бид нэр зэгцлэхгүй бол дараад нь албан ёсны хиллэг болоод хоорондын харилцаанд бол ингээд алдаа гарах учраас энэхүү нэр томьёо тодорхойлтыг хөвшүүлж сурах нь их чухал юм байнамаа. Тэгээ ерөнхий шаардлага нь бол оршуулгад хамаарах үйлчлэгээ тавих нийтлэг шаардлагыг дурдсан байгаа. Оршуулгад хамаарах үйлчлэгээний төрлүүдэд тавих шаардлага ингээд тодорхойлон дурдсан байгаа. Төрлүүдэд тавих шаардлага нь болохоор оршуулгын үйлчлэгээ, чандралах үйлчлэгээ, дахин оршуулах үйлчлэгээ, оршуулгын газрыг нүүлгэн шилжүүлэх үйлчлэгээ, төлөөлөгч буюу агентийн үйлчлэгээ, шарил хадгалах үйлчлэгээ, шарилыг оршуулгад бэлтгэх үйлчлэгээ, ёслолын ажлыг зохион байгуулах үйлчлэгээ, тээврийн үйлчлэгээ, бусад үйлчлэгээнд тавих шаардлагууд зэргийг тодорхойлсон байдаг. Нөгөөтэйгүр оршуулгын газар тавих шаардлагыг тогтоосон байгаа. Оршуулгын байгууламжид тавих шаардлагыг тогтоож, үүгээрээ булчны байгууламжийг бол нэлээд сайн тодорхойлж өгсөн байгаа. Бас байгууллагад тавих үйлчлэгийг тодорхойлж, хавсралтаар бол оршуулгын мэргэжлийн байгууллагын оршуулгын газар байгууламжид ямар шаардлагыг хангах юм бэ гэдэг ингээд шаардлагыг ингээд тодорхойлж өгсөн байгаамаа. Оршуулгад хамаарах үйлчлэгийн тавих нийтлэг шаардлагатай бол байгаль орчин эрүүл ахуйн нөхцөл шаардлагыг хангахаар иргэний бүртгэлийн нэгдсэн тогтолцоо системтэй хэрхэн уялдах вэ гэдэг талаар, шинжлэх ухааны техникийн ололт амжилтыг нэвтрүүлж нийцүүлэх талаар, харьяалах тухайн нутаг дэвсгэрийн хөгжлийн хэтийн төлөвлөлтөд нийцтэй байхаар оршуулгад хамаарах үйлчлэгээ үзүүлэх байгууламжууд нь хэрхэн барилгын норм дүрэн ба стандарт шаардлагад нийцсэн байх талаар ингээд тодорхой дурдж өгсөн байдаг. Мөн оршуулгад хамаарах үйлчлэгээнд тавих нийтлэг шаардлагаараа бол гамшиг осод болцсогүй эрсдлээс сэргийлэх тогтолцоотой байх чиглэлийг нэлээд сайн тусгаж өгсөн байгаа. Энэхүү стандарт нь бол Монгол улсад анх удаага бол энэ оршуулгын салбарын чиглэлийн үйл ажиллагааг ерөнхийдөө нэгдсэн батсан байдлаар ингээд тодорхойлж өгсөн гэж ойлгож байна. Энэхүү стандартыг бол ердөөсөө та бүхэн манай стандарт хэмжил зүүн газрын e-standard.gov.cgmn гэдэг веб хуудасаар зочлоод стандартынхаа дугаарыг хийгээд дэлгэрэнгүй танилцж болно. Нөгөөтэйгүр тухайн стандартыг худалдаж авч уншиж бас болно. Энэхүү стандартыг ерөнхийдөө дотор нь ингээд аваад ингээд үзэхэд бол энд зайлшгүй ингээд бас та бүхний хийх ажлууд нэлээд гарч ирэх юм байна. Мэргэжлийн холбоодын хүрээнд бол хамтарч нийлж байгаад энэхүү стандартаар тогтоосон зарим шаардлагууд байдаг. Ямар шарилыг ингээд ил оршуулж болох уу? Ямар шарилыг чанарлах заалттай байх уу гэдгийг бол эрүүл мэндийн салбарын эрхэлсэн яамтай харилцаж байж энийг тодорхойлох шаардлага бол өнөөдрийн цаг хугацаанд бол маш ихээр тулгарч. Бачаргал ахтай баярлалаа. За, саяны илтгэлтэй холбоотой 3 асуулт танаас асуух нь байна. За, энэ стандартыг маань оршуулгын бүх үйлчлэгээ хамарсан харагдаж байна. Гэтэл буйны үйлчилгээний чиглэлээр дагнсан үйл ажиллагаа явуулдаг байгууллагын хувьд яаж ажиллах? За, жишээ нь дангаараа шарил тээвэрлэх үйлчилгээ, хайрцагны үйлдвэрлэл эрхэлдэг байгууллагууд тэдний хувьд. Энэхүү стандарт маань бол ерөнхий ингээ үйлчлэгээнд хамаарах төрлүүдийг ерөнхий цус дурдсан стандарт юм байгаа. Энэхүү ингээ төрөлжсөн үйл ажиллагаа явуулж байгаа буйны салбарт бол төрөлжсөн үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд бол энэхүү стандарт дээрээ тулгуурлаад байгууллагын стандартыг боловсруулж батлаж гаргаж болно. Нэгдүгээрт. Нөгөөтэйгүр энэхүү төрөлжсөн чиглэлүүдийг ерөнхийдөө гүнзгийрүүлэлгүй зарчмыг нь дурдж өгсөн болохоор энэ чиглэлээрээ тусгайлсан тухайлсан стандартыг бас ингээд үндэсний стандартыг гаргаж болно гэдгийг би та бүхэнд хэлэх байна. Энэ хүрээнд болохоор
та бүхэн судалгаа хийж бас тухайн чиглэлийнхаа салбараар ямар шаардлагууд тавих вэ гэдгийг бол та бүхэн тодруулж тухайн чиглэлийнхаа үйл ажиллагааг чиглэж ямар байвал зөв зүйтэй байх юм бэ гэдгийг тодруулсан энэхүү стандарт дээр уялдуулсан бас энэ тусгайлсан чиг үүрэгтэй тэм стандартууд олноор гаргаж болно. За асуулт 2. Халдварт өвчний онцтойгоор болон хор тавдрын эмчилгээ хийлгэж байгаад нас орсон иргэний шарилыг шашны зан заншлаас улбаатай ил тавих тохиолдлууд мэрсээр сонсогдож байна л да. Үүнийг энэ стандартаар маань яаж зохицуулах талаар? Халдварт өвчний онш болоод өвчтэй болон өвчнгүй хүмүүсийг ил задгаа тавих асуудал бол энэхүү стандартаар бол зохицлогднэ. Яагаад гэвэл тухайн нутаг дэвсгэрийг хариуцсан засаг захиргааны нэгж бол энэхүү буйны зан үйлийн үйлчлэгээ эрхэлж байгаа байгууллагатай бол нэг тамтай ажиллагаа явуулах ёстой. Хэтийн төлөвлөлт, олон жилийн хэтийн төлөвлөлтөд уялдуулж оршуулгын байгууламжаа байгуулах ёстой. Одоо ингэж өнөөдрийн дэлхийд үүсэж байгаа нөхцөл байдал болоод цар тахал болоод хүрээлэн буй орчин, хүний эрүүл мэнд, мал амьтны өвчнөд холбоотойгоор бол ил тавих асуудал бол ер нь байхгүй болно гэж би ойлгож байгаа. Яагаад гэвэл энэ цаанаа бол асар их хор уршигтай. Тийм ч учраас энэхүү стандарт гарч байгаа гэж би ойлгож байгаа. Нөгөө тэгүр юу вэ гэхээр энэхүү халдварт өвчтэй болоод цар тахалтай холбоотойгоор нас орсон хүнийг оршуулах асуудлыг бол эрүүл мэндийн салбарын яамтай та бүхэн холбоотойгоо нийлж агаад оншийг ингээд тодруулах ёстой. Ямар ингээд онштой нас орсон хүнийг чандралах вэ? Ямар онштой нас орсон хүнийг ингээд газарт ингээд оршуулж болох вэ гэдэг залтуудыг өнөөдөр шинжлэх ухааны бодит хүнсэлтэйгээр ингээд тогтоох шаардлагатай. Зарим ингээд халдварт өвчнүүд бол 20 жилийн хугацаанд газрын дор байж байгаад буцаад дэлгэрэх аюултай байдаг учраас хэрвээ тийм нөхцөлд оршуулна гэж үзвэл энэхүү стандарттай уялдуулж байгууллагын стандарт буюу тухайн шарилыг оршуулах авсан ямар битүүмжтэй байх юм бэ гэдэг хүртэл асуудал шинээр гарч ирэхийг үгүйсэхгүй. Энэхүү стандарт дээр үндэслэж л гарч ирэх стандартуудыг би дурдж байна гэж ойлгож байна. Тэгэхээр та бүхэн энэний чиглэлээр бол өөрсдийнхөө эрхэлж байгаа салбарын үйл ажиллагаатай нэгт уялдаатай болгож тухайн салбараараа нэлээд хэдэн магадлага буюу нэлээд тодруулах маягийн тийм бодлогын бичиг баримт гаргуулах шаардлага уран гарч ийн гэж ойлгож байна. Миний би чадан ядан тайлбарсан энэхүү стандартын асуудал маань ерөнхийдөө ингээд өндөрлөлөө. Энэхүү ингээд цар тахалтай нөхцөл байдлын үед бол ингээд хоорондоо биеинтэйгээ асуулт асууж, тайлбар тавьж ярилцж чадахгүй байгаа нь харамсалтай. Гэхдээ та бүхэн дараагийн удаа ингээд уулзалтаж, санал бодоо чөлөөтэй солилцож хийх ажлын олон зүйл байгаагаа ингээд ярилцсан гэдэгт итгэж байна. Та бүхний үйл ажиллагаанд амжилт хүсье. Бачаргал ахтай баярлалаа. Ингээд бидэнтэй хамтран ажилладаг байгууллагууд маань бидэнд зориулж мэдчилгээ ирүүлсэн байна. Энэхүү мэдчилгээг бүгдээрээ дэлгэцээр харцгаая. Захим семинарт холбогдож байгаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За та бүхэнтэй захимаар холбогдож санал солилцох жагаадаа миний хувьд бол туйл их баяртай байна. Улаанбаатар хотод тулгамдж байгаа өдөр тутмын үйл ажиллагаанд доголдол үүсдэг, үүнийг тасралтгүй сайжруулалт хийгдэж байгаа нэг салбар бол оршуулгын зан үйл, буйны үйлчлэгээ байдаг. За энэхүү үйл ажиллагаа нь тодорхой хэмжээний норм дүрм, стандарт, за мөн хорой зэрийн аюулгүй ажиллагаа, дэг журам бүх зүйлийг бол нарийн чамд захиж уламжлалт зан үйл болон шашны зан үйлүүдийг үлддэг. Тэгэхээр энэхүү үйл ажиллагаатай холбоотойгоор үндэсний стандарт боловсруулагдаж мөрдөгдөж байгаа нь туйлын сайшаалтай юм аа. Энэхүү стандартын баримтчигтай холбогдуулж тэгэхээр одоо оршуулгын зан үйлийн үйл ажиллагаа маань хот төлөвлөлт, газар зохион байгуулалт, байгаль орчны хамгаалах мөн ариун цэвийн сайтар дэглэмийг барьж үйл ажиллагаа явуулах нь бол нэн тэргүүн тавьдаг шаардлагуудын нэг мөн. Энэхүү үйл ажиллагаа явуулдаг Улаанбаатар буян компани маань ISO 9001, ISO 14001,
ISO 45001 хөдөлмөр аюулгүй байдлын чанарын удирдлагын тогтолцоо тасралтгүй сайжруулах энэ үйл ажиллагаанд бол идэвх зүтгэлтэй сайн ажилладаг байгууллагуудын нэг мөн. Цаашдаа хотын стандарт орчны аюулгүй байдал хяналт зохицуулалтын газраас дээрх стандартын талаар үйл ажиллагаатай холбоотой бүхэл төрлийн ажилд тодорхой хэмжээний авалт амжилтыг гаргаж хамтран ажиллаж үр дүн гаргана гэдэгт бол бид бүхэн итгэлтэй байдаг. Тэгэхээр Улаанбаатар буян компани цаашдын үйл ажиллагаанд өндөрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөж оршуулгын зан үйл болон стандарт норм дүрмийг чандлан захиж баримтлан үйл ажиллагаа зохион байгуулахыг та бүхэндээ уриалмаар байна. Ингээд өнөөдрийн цахим семинарын үйл ажиллагаанд амжилтыг хүсье. Баярлалаа. За хөдөлмөрийн хамгааллын яамны харьяа хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл мэндийн төвд хувьд хөдөлмөрийн аюулгүй эрүүл ухаан хууль тогтоомжийг сурчлах бодлого гаргаж зөвлөгөө хөдөлмөрийн аюулгүй эрүүл ухаан сургалтын эрхийг олох мөрний шалхалт хүчнээс сурчсан сэргийлэх урьдчилсан болон хугацаа төслийг хийх чиг үүрэгтэй хөдөлмөрийн хамгааллын яамны харьяа байгууллага. За Монгол улсын хэмжээнд төрийн болон төрийн бүс байгууллагууд хувийн өмчийн бүх аж ахуйн нэгжүүдийн хөдөлмөрийн эрүүл мэндийн чиглэлийг хамтарч ажиллаж байна. За Улаанбаатар буян компани 2000 хувьд бас 2013 оноос хөдөлмөрийн аюулгүй эрүүл мэндийн төвтэй хамтарч ажиллаж ирж байна. За Улаанбаатар буян компани хувьд 2012 онд хосоос 18,001 хөдөлмөрийн аюулгүй эрүүл ухаан стандартын үйлчилгээний байгууллагуудын дотроос нэвтрүүлсэн хангалтгч байгууллага байгаа. За 2019 онд ISO 45001 стандарт руу шилжчихээр хөдөлмөрийн аюулгүй эрүүл ухаан менежментийн тогтолцоог тасралтгүй сайжруулсаар байгаа байгууллага юм а. За Улаанбаатар буян хувьцаа тариуцлагын компани хувьд хөдөлмөрийн аюулгүй эрүүл ухаан менежментийн тогтолцоог хэрэгжүүлснээр Монгол улсад мөрдөж буй хөдөлмөрийн аюулгүй эрүүл ухаан хууль тогтоомж, стандарт, за журам тусгагдсан шаардлагуудыг биелүүлж, за ажилчдын эрүүл ах ажлын орчны нөхцөлийн стандартыг дагуу бий болгосон шилдэг байгууллага гэж бүхэн бас дүгнж үзэж байгаа. За үүнийхээ өрөөнд ажилчдын эрүүл мэндийн хугацаад болон урьдчилан сэргийлэхэд үйлчлэгүүдийг одоо тогтмол хийлгэж байна. За нийт 30 гаруй ажлын байрны нөхцөлийн үнэлгээг бас энэ хугацаанд хийж аюул эрсдлийг арилгаж за цаг алдалгүй сайжруулсаар ирж байна. За 2018 онд бас Монгол улсын хэмжээнд хөдөлмөрийн Монголын сайдын нэрнжит эрүүл аюулгүй ажлын байр эрхэмжиж байгууллагыг шалгаруулдаг. Энд одоо бас 3 дугаар байранд эрүүл аюулгүй ажлын байр эрхлэмжих байгууллагаас шалгарч байсан байгаа. За Улаанбаатар буян компани хувьд хөдөлмөрийн аюулгүй эрүүл мэндийн төвтэй түрүү хэлсэн 2013 оноос хөдөлмөрийн ажилтныхаа эрүүл аюулгүй орчныг бий болгох чиглэлээр бас хамтран ажиллаж ирж байгаа. Энэ дарчмд бас талархалж байгаагаа илэрхийлье. За өнөөдрийн энэ семинарын хувьд бас онцлог зохион байгуулж байна. Ер нь бол Улаанбаатар буян компани хувьд хөдөлмөрийн эрүүл ухааны стандартыг хэрэгжүүлэх ажилтны эрүүл аюулгүй орчныг бий болгох чиглэлээр түүжиж ажиллаж байгаа компанийн хувьд жил тутамдаа энэ семинарыг амжилттай зохион байгуулж ирсэн. За энэ жилийн хувьд болохоор энэ коронавирусын үеийн цар тахлын үед бас улс орнд дэлгэрсэнтэй холбогдуулаад бас цахим орчноор энэ арга хэмжээ зохион байгуулж байгаа онцлог байна. Ингээд цаашид энэ одоо хөдөлмөрийн эрүүл мэндийн чиглэлээр улам илүү амжилттай ажиллаж энэ семинарт оролцож байгаа та бүхэнд ажил бүтээлийн улам өндөр амжилтыг хүсье. За сайн бацхан уу буян компани хамт олон та өнөөдөр бид дэлхийн хөгжлийн түүч нэртэй уриатаагаар зохион байгуулж байгаа семинарт оролцож байгаа хүмүүст сайн сайхныг хүсэж мэдчиж байгаадаа баяртай байна. За олон жилийн өмнө та бүхэн дэлхийн хөгжил рүү хамтдаа нэртэй энэ семинарыг зохион байгуулж ирсэн юм байна. Өнөөдөр бид дэлхийн хөгжлийн түүчээ болно гэсэн юм уриатаа зорилготой зохион байгуулж байгаа нь бас сонирхол татж байна л да. Дэлхийн хэмжээний үйл ажиллагааг түүчэлнэ гэдэг бол энэ амаргүй. Гэтэ сүүлийн үеийн одоо сүүлийн жилүүдэд танай хамт олонны олсон амжилт
энэ мөрөөдлөө биелүүлж байгаа зорилгодоо хүрч байгаа байдалд бол би бас хөндлөнгөөс баярлаж талархаж суудаг хүний нэг л дээ. Өөрөөр хэл Монгол оронд энэ дэлхийн стандартыг нэвтрүүлж үйл ажиллагаанд амжилттай хэрэгжүүлж байгаа хамт олонны тоо өдрөөс өдөрт бас олон болж байгаа. Тэрнийг Boeing компани та бүхэн ISO 9001, 14001, 45001 стандартуудыг хэрэгжүүлж ажиллаж байгаа. Энэ стандартуудыг менежментийнхаа тогтолцоонд хэрэгжүүлснээр та бүхэн бас хоорондын харилцаа сайжирч амьдралын түвшин нэмэгдэх юм боломж олдож компани хамрах үйл ажиллагааны хамрах хүрээ бол нэмэгдэж байгаа гэж би итгэж байна л да. Тэгвэл энэ дэлхийн хөгжлийн түүчээ болно гэдэг бол энэ сайнаас агуу шилжих зарчмын дагуу good to great гэж нэг тийм дэлхийн нийтийн жишээ өрөө байна л да. Тэгвэл ямар хамт олон энэ great агуу компаниг бий болгодсон бэ гэхлээр агуу соёлыг бүрдүүлж чадсан, агуу зан үйлийг одоо мөрдөж чаддаг ийм л хамт олон байдаг. Тэгвэл та бүхэн саяхан бас Монгол улсын энэ оршуулгын зан үйлтэй холбоотой үйлчилгээний стандартыг санаачлаад тэрнтэй холбоотой тодорхой хэмжээний судалгааны ажил эрдэмтэн судлаачтай хамтарч хийгээд ингээд явж байгаа нь бол их сайн жишгийг тогтоож байна л да. Энэ бол агуу зүйл рүү тэмүүлж байгаа хамт олон гэж би хэлхийг хүсэж байна. Ингээд би буйны ажил гэхлээр энэ бас тийм монголчуудын ярьж одоо сурснаар бол хүний одоо төрхн үнэн одоо бурхны оронд очих нь морилох нь бас үнэн гэж ярьдаг л да. Тэгвэл энэ бурхны оронд явуулах хөдөх энэ одоо зам үйлтэй холбоотой ажлыг бас нэг жишг болгоод бид ингэж хийж байна, дэлхий дээр ингэж хийж байна. Бид дэлхийдээ одоо хууль нийлүүлэн алхаж энэ нэг Монгол хүний сэтгэл зүйд нийцүүлж хийсний сайхан одоо санаачлагыг би маш их зүйтэй гэж үзэж байна. Ер нь хүн гэдэг амьтан чинь одоо тэр хамгийн хайртай дотн хүнийг бурхны оронд үдэж мордуулахдаа бас нэг сайхан сэтгэлийг нь илэрхийлэл болгож одоо үдэж байгаа үр хүүхэд нь сайхан явж байгаа хүнд нь одоо нэг сайхан байхаар ингэж сэтгэлийн өргөсөн байдлаар хийдэг л дээ. Тэгэхээр энэ их хүнд өгөөд хэцүү бас тэгээд хүмүүсийн сэтгэлд хүрнэ гэдэг бол бас амаргүй ийм л үйл ажиллагаа байна гэж би бодож байна л да. Гэтэл өнөөдрийн цаг мөч нь бас бүрж амаргүй болж иж байна. Энэ сартахлын үед бол хүмүүсийн сэтгэл санаа тийм ч тайван биш байна. Тийм болохоор та бүхнээс улам их хүчин чармаалт гаргахыг шаардж байна уу да гэж ойлгож байна. Ингээд энэ амаргүй төрөөс нь хорж чадахгүй байгаа нь үйл ажиллагаа нэг үдээ энэ ч одоо энэ буйны үйл ажиллагаа. Энэ компани хамт олонд та бүхэнд хамгийн сайн сайхныг хүсэж олон хүнийг одоо баярлалаа гэж хэлж талархлыг хүлээж, хүндэтгэлийг хүлээж үйл ажиллагааны сар хүрээг тэлж стандартуудаа менежментийн тогтсон стандартуудаа амжилттай хэрэгжүүлэх үүссэн. Сайн сайхныг хүсье, амжилт хүсье гэж бодож байна. Баярлалаа. Надыг энэ арга хэмжээнд өрсөнд амжилт хүсье. Хамтран ажилладаг байгууллагуудтай баярлалаа. Бүхий л цаг хугацааг өнгөрсөн одоо ирээдүйг 3 цагт хувааж үздэг. Өнгөрсний ирээдүйг өнөөдөр бүтээн сэдвэр Улаанбаатар буян компани төлөөлөн удирдах зөвлөлийн дарга буйны зан үйлийн холбооны ерөнхийлөгч хатагтай Идэрма та бүхэнд илтгэл тавина. Ингээд бүгдээрээ Идэрма захиралтайгаа дэлгэцээр холбогдъё.
За та бүхнийхээ энэ өдрийн амар мэндийг ирэн мэдчихлээ. За дэлхийд даяар үүсэж байгаа энэ цар тахал бас манай Монгол орныг тойрсонгүй. За өнгөрсөн хугацаанд бас манай Монгол оронд дэлгэрч бидний ажил хэрэгтчгээс бас нэлээдгүй бэрхшээлийг бол учруулж байна. Гэхдээ бид нар жил болгон одоо зохион байгуулдаг энэ бид дэлхийн хөгжлийн түүчээ гэсэн энэ 8 дугаар семинараа бол онлайн хэлбэрээр зохион байгуулж байна. Ингээд та бүхэнтэйгээ өнөөдөр би энэ онлайнаар дэлгэцээр та бүхэнтэйгээ учран золгож байна. За миний илтгэлийн сэдвийг бол өнгөрсний ирээдүйг өнөөдөр бүтээнэ гэж ингэж нэрлсэн байгаа. За тэгэхээр би илтгэлийнхээ сүүлд энэ маань ямар учир утгатай үг болоод өгүүлбэр вэ гэдгийг та бүхэндээ тайлж хэлье. За илтгэлээ бэлтгэхдээ би эхлээд Монгол улсын хэмжээнд эртээр үеэс бол оршуулгынхаа ямар хэлбэрээр хийж байсан бэ гэдгийг бол Монгол улсын их сургууль за эрдэмтэн докторуудын хэмжээнд одоо судалсан судалгаан дээр суйрлаж ер нь яг ийм хэлбэрийн оршуулгууд байсан юм уу да гэдгийг бол та бүхэнд бас баримтаар үзүүл ярьж өгье. За дараачаар нь Монгол улс Улаанбаатар хотод нийслэл хүрээ байгуулагдсанаар бас оршуулгын үйл ажиллагаанд ямар хүндрэлүүд гарч ирсэн, энийг яаж зохицуулж ирсэн. За өнөөдөр бид нар ямар хэмжээнд бас оршуулга хийж гэнэ үү? За цаашдаа манай Улаанбаатар буян компани одоо цаашдын зорилго ямар байх вэ гэдэг талаар дээр нэлээд тодтогч яриа гэж ингэж бодож байна. За монголчууд бол эртээр үеэс бол нас орсон хүндээ маш хүндэтгэлтэй хандаж тэднийг аль болох цэвэр ариун дагшин газар уулын ингэр сав газруудад бол нутглуулдаг байсан. Тэгээ маш их ерөөлүүдийг бол айлтж өгч байсан байдаг. Өөрөөр хэлэх юм бол одоо өргөн сайхан голоос хүндэлж яв, өндөр сайхан хошуугаа дамжиж яв гэх мэтчлэн дээр ингэж ерөөл айлтж одоо ч байгаа хүмүүсүүдээ бол мордуулж өгдөг байсан байдаг юм аа. За ингээд 12-оос 13 дугаар зууны үед одоо монголчууд оршуулгын зан үйл ямар байсан бэ гэдгийг бол энэ Марко Поло, Полоно Каприни нар бол өөрсдийнхөө аялын тэмдэглэлд бол бичиж үлдээсэн байдаг. Одоо жишээ нь эзэн хаан өхмөгц шарилд цагаан малгай, цагаан дээр цагаан гутал өмсгөөд зандан модон авсанд хийгээд авсыг тагалсны дараа 4 том алтан цагиргаар одоо бүсэлж хаддаг байсан байна гэж ингэж тэмдэглэлдээ тэмдэглэсэн байна. Тэгэхээр зэрэг энэ үед бол ямар тажигл гэсэн монголчууд нас орсон хүмүүсээ бол бүрэн одоо хувцлаж, иж бүрэн хувцтайгаар одоо сүр хүч төгөлдөр одоо үдэж мордуулдаг байсан болов гэсэн ийм таамаглал байна. За ер нь археологийн баримтууд судалгааны материалуудаас үзээд байхад бол дараах одоо хідэн оршуулгын хэлбэр байжээ гэж ингэж таамаглаж гаргаж байгаа. За нэгдүгüүрт нь бол онголж исэн байдаг. За онголох гэдэг бол ихэвчлэн уулын одоо бэл одоо хамгийн их энерги эрчим шингэсэн газруудад энэ ихэвчлэн хаадыг бол онгосон байдаг. За энд бол оршуулганд оролцож байгаа хүмүүсийн хэмжээ, за үйлдэж байгаа үйлдэл нь бол тухайн хүн ямар хэмжээний, ямар цар хүрээний, ямар хамаарал бүхий хүн байсан бэ гэдгээс бол ихээхэн хамаарч ирсэн юм шиг бол санагддаг. За бунхлах хэлбэр гэж бас байгаад байгаа. За энэ бол бунхныг бол хоёр хэлбэрээр хийж байгаа. За энэ зурган дээр үзүүлж байгаа нь бол газар дорх бунхан байна. Мөн газрын дээр энэ бол тусгай одоо байгууламж барьж хийдэг энэ ажлыг бол бунхан гэж нэрлэж ирсэн байна. За энэ онгойлгох болоод бунхлах үед бол тэр тухайн эзэн хүний эдлэж хэрглэжсэн одоо алтан мөнгөн эдлэл гэх мэтийг бол хамт оршоож ирсэн нь бол археологийн баримтуудаар бол нотлогддог. За эндээс бол ихэвчлэн одоо малгайн орой, дээлийн бүс, морины одоо хазаар, эмээлийн тоноглолууд бол маш ихээр гарч ирж байна. За мөн эдлэж хэрглэжсэн одоо баар, сав, аяг, тагш гэх мэтчлэнгийн зүйлүүд бол маш олноороо археологийн баримтаас бол гарч ирж байгаа. За гурав дахь хэлбэр нь бол занданшуулах хэлбэр юм а гэж ингэж үзэж байгаа. Ер нь бол хамгийн сүүлийн үеийн баримтаар бол энэ Ховд аймгийн Мянгат сумын нутаг урд улаан үнэт уулын оршуулга энэ газраас бол одоо нийтийн тооллын өмнөх 255-аас 301 оны үед холбогдох ийм баримтыг бол олсон байдаг.
За энэ замдалшуулна гэдэг маань бол тухайн хүний шарилыг хатааж замдалшуулж байгаа хэлбэр. За манай хамгийн сүүлийн одоо та бүхний мэдхээр бол Архангай аймгийн Захир сумаас одоо нэгэн замдалшуулсан шарил Улаанбаатар хотод ирээд нэлээд шууган тарж ирснийг бол та бүхэн бүгдээрээ мэдж байгаа бах. За энэ шарилыг бол за нутаг орных нь бол бүгдээрээ хүндэтгэлтэйгээр аваачиж нутаг оронд нь бол одоо сувраг усгасан ийм байна лээ. За дараачих нь бол одоо энэ бөө хүмүүсийг оршуулах явдал бол бас арай өөр хэлбэртэй байгаад байсан. Энд бол заавал газарт одоо оршуулдаггүй, тэр бунхалдаггүй, онголдоггүй газраас хөндөй одоо байгууламж барьж агаад тэн дээрээ одоо оршуулах гэдэг ийм заншил бас байсан байна. За ил тавих ёсыг бол та бүхэн бүгдээрээ мэдж байгаа одоо хүртэл бол үргэлжилж байна. За буулж оршуулах явдал бол баг хамгийн анхны одоо хэлбэр байж байгаа. Одоогоос бол олдсон баримтаар бол 6000 гаруй жилийн өмнө бол ямар ч байсан хүмүүсийг болж оршуулдаг байсан байна гэсэн ийм баримтууд бол байна. За чандрал хэлбэр бол мөн эртний уламжлалтай нас орсон хүмүүсийг бол ихэвчлэн одоо нас хөөс ангийн ялгаа хамааралгүйгээр бас чандралан оршуулж ирсэн түүх байдаг. За энэ бол 14-р зууны үед холбогдох ийм баримт байгаа. Их Монгол улсын нийслэл энэ хар хором хотын ойролцоох энэ Маамуу толгой гэдэг газараас олдсон энэ олдураар бол хажуу талд нь бүтэн хүний одоо шарил байж байгаа. Тэрний хажуу талд одоо вааран савнд хийсэн ийм чандар олборлогдсон байгаа. Тэгэхээр энэ баримтаас үзэхэд хамгийн монголчууд бол хамгийн ихэндээ гэдэг 14-р зууны үед одоо чандралах оршуулгыг бол хийж исэн ийм түүх бол байгаа. За сүүлийн баримтаар бол 1652 онд энэ Чингисийн Алтан уургийн язгууртан халахын Сэцэн хаан шолойг одоо нас ороход мөн чандралж алтан ийм сувраг бүтээсэн ийм түүх байдаг. За энэ мэтчлэнгээр бол манай монголчууд бол нас орсон хүмүүсээ маш хүндэтгэлтэй сүр хүч төгөлдөр үдэж мордуулж исэн ийм баримтууд байна. Энэ баримтууд яагаад үлдсэн бэ гэхээр зэрэг он цагийн уртад олон жилиг одоо илээхтэй устж үгүй болоогүй байна гэдэг маань бол оршуулгын үйлийг ажиллагааг оршуулгынхаа ажлыг хийхдээ бид нар маш хүндэтгэлтэй хандж ирсний нэгэн илрэл баримт байхаа гэж ингэж бодож байна. За ингээд бид нар нийслэл хүрээ гэж байгуулагдаад за хүрээ орон газарт бид нар бас олноороо сууршиж амьдрах болсон. За ингээд 20-од оноос бол яа харахгүй олноороо сууршиж эхэлсэнтэй холбогдуулаад энэ нас орсон хүмүүсийг оршуулах тухай ажиллагаанд бас ямар нэгэн хэмжээний зохицуулалт хийх эрх зүйн шаардлага бол үүсэж гарч ирсэн, зохицуулт их шаардлага гарч ирсэн байж байгаа. За ингээд 20-од онд бол Монгол орн нийслэл хүрээнд ялангуяа оршуулгын ёс зан үйлийг гүйцэтгэх явдлыг журамтай олгох эрх зүйн зохицуултыг дагаж мөрдүүлэх ийм шаардлага бол гарч ирсэн байж байгаа. 1920-од оны хүртэл бол монголчууд бол нэлээд ядарсан, туйлдсан, манжийн дарлагдсан ийм цаг үе байсан. Өөрөөр хэлбэл ард түмэн маань нэлээд ядарсан ийм цаг үе байжээ. За үнэхэрийн одоо хүрээ орны газар энэ оршуулгын үйл ажиллагаа нэлээд хүндрэлтэй болсныг илтгэх нэг ийм одоо архивын баримт байх юм. Энэ нь бол энэ дотоод явдлын яамны харьяа энэ улсын цагдан сэргийлэх газрын дарга нийслэл хотын захиргаанд хөргүүлсэн ийм бичиг байна. Энд бол өгсөн хүний хүүрийг хамаа усаар хайж байгаа тухай одоо хотын захиргаанд илтгэсэн байх юм. За энэ дээр бол зөвхөн та бүхэнд одоо сонирхуулж байгаа юм. 1-р хорооны дэвсгэр болох тасганы овооны зүүн баруун хажууны гуу жалгаар өгсөн хүний хүүр бүхэл бүтнээрээ хаях явдал сүүлийн үед үргэлжлэн иржээ. Ийхүү хүүрийн байдал нь өмхийрсэн буюу одоо батхан маш их цугларч ойр хавьд нь амтэн хүн явах нөхцөлгүй болжээ. Түүнийг шороогоор цаг тухайд нь булахгүй учраас нохоо шувуу гарн идэх ба дээр хүүрийн ойр орчмоор хүн амтын явах нөхцөлгүй буюу өт батхан хэмжээлшгүй баймаа. Тийхүү хашааны дотор ил задгаа хайсан хүний хүүр нь өдий төдий олон болжээ гэж ингэж
бичсэн байх. Инхээр зэрэг бол яг энэ цаг үед бол мэдээж ард түмний амьдрал амаргүй хэцүү болсон. За тэрнтэй холбогдуулаад ар гэрийнхэн нь бол энэ талигаач нарыгаа бүр оршуулахдаа зүгээр л одоо энэ одоогийн бидний энэ амьдарч байгаа Улаанбаатар хотын хажууд байж байгаа тасганы овооны зүүн баруун талаар аваачаад хайжсэн ийм түүхэн баримт байх юм аа. За энэ байдлыг бол цэгцлэхийн тулд нийслэл хотын захиргааны тэргүүлэгчдээс бас тогтоол шийдвэр бол гарсан байдаг. Энд улсын төв больниц ба халдварын больниц, засан хүмүүжүүлэх лагер зэрэг хүүрийг олноор нь хаях газруудыг их баригчдад даалгах нь гэж байгаа. Өөрөөр хэлбэл энд яаж ийм хөр зэрэг нас орсон хүнийг ар гэрийнхэн нь оршуулдаггүй. Зөвхөн тэр одоо эмнэлэг засан хүмүүжүүлэх газар гэх мэтчлэнгийн одоо тэр харьяалж байгаа газрууд нь энэ оршуулгын үйл ажиллагааг нь бол хийдэг байсан байна. Тэгээд энэ газруудыг бол энэ хүүрийг ил задгаа хаях явдлыг бол бүр мөсөн зогсоосгоо. За хүүрийг олноор нь бөөгнөрүүл хаях явдлыг шууд цааслан зогсоош нэг нэгээр нь тусгай нөхөнд нь австагаар болж бай гэсэн ийм шийдвэрийг гаргаж байна. Өөрөөр хэлбэл зөвхөн нэг нөхөнд одоо олноор нь хамаагүй аваачаад хайчдаг ийм хүндлэлгүй ийм байсан байх юм аа. За тэгээд та бүхэн маань бүгдээрээ мэдж байгаа. Тэр миний өмнө танилцуулсан 12-аас 13 дугаар зууны үед монголчууд тийм хүчрхэг байж хахад тийм сүр хүч төгөлдөр нас орохчигаа үдэж гаргаж байсан болоод энэ цаг үед бол ямар ч одоо хүндлэлгүй зүгээр хог мэтээр ингээ хайжсэн ийм баримт байхын. За энийг бол зүгээр энэ миний бодол энэ ингэж нас орогчтой хүндлэлгүй хандсан нь өнөөдөр бид нар бас амаргүй байх, амаргүй явах энэ үүдийг бас нээсэн биш байгаа. Зүгээрчгүй бас монголчуудын дунд гарсан эцэг эхээгээ сайхан нутаглуулсан хүмүүс үрсэн сайхан явдгаа гэсэн энэ яриач бас эндээс улбаатай байх магадлалтай юм а гэсэн ийм бодол бол өөрөө ирэхгүй төрлөө. За тэгээд энэ оршуулгын үйл ажиллагаа буюу үйл ажиллагааг одоо яалтч байхгүй цагийн тухайн үеийн төр захиргааны байгууллагууд тодорхой хэмжээний шийдлүүдийг гаргаж зохицуултуудыг бол хийжсэн байдаг. За энийг бол би 1924 онд бол Улаанбаатар хотын хэмжээнд оршуулгын ёс зан үйлийг эмх журамтай болгох анхны ийм дүрм журам гарсан үе гэж авч үзэж байна. Нэгдүгээр үе. За хоёрдугаар үед нь бол 1950 онд бол энэ 55 онд Улаанбаатар хотод оршуулгын асуудлыг эрхлэн хариуцах тусгай байгууллага бий болсон. Оршуулгын дүрм журмыг бол боловсронгуй болгож гисэн. Өөрөөр хэлэх юм бол энд одоогийн бидний Улаанбаатар буян компани суурь тавигдсан гэсэн үг. За 1991 онд бол энэ улс орны нийгмийн эдийн засгийн өөрчлөлтөд уялдаад иргэдийг үйлчлэх буян компаниг бол улсын үйлдвэрийн газар болгож өөрчилсөн байж байгаа. Дүрм журмыг нь бас шинжилсэн. За 2004 онд бол Улаанбаатар хотод оршуулгын үйлчилгээнд бол чандралах үйлчилгээ бий болсноор одоо мөн оршуулгын үйлчилгээний шинэ үе эхэлсэн ийм үе байна гэж ингэж хэлэх байна. За өмнө дуржсэн баримтнууд дотроос би бас та бүхэнд ингэж сонирхуулж хэлье. За энэ Монгол улсын үндэсний төв архивт байж байгаа энэ баримтаас бол хүрээ орон газар бол нас орсон хүнийг бол тусгаалсан хүн аваачж ил задгаа тавьдаг байсан байж байгаа. За энэ хүнийг бол ясчин буюу яс баригчаа гэж тухайн үед нь бол нэрлэжсэн байх юм аа. За 1929 оноос бол ил тавих явдлыг бол хориглосоор ирсэн. За хориглохын хажуугаар мөн энэ одоогийн далан давхар за алтан үлгийн оршуулгын газруудыг бол газрын зургийг нь зурж баримтжуулж баталж өгсөн байдаг юм аа. За ингээд мөн газрын тусгай зааж өгөхөөс гадна 29 онд бол ер нь нас орсон хүнийг оршуулж байгаа хүнд тодорхой хэмжээний хөлс олгохоор заасан энэ хотын захиргаанаас за энэ нь бол 1-5 төгрөг байна гэж зааж өгсөн байж байгаа. Хүүхдийн дансыг одоо тэмдэглэнэ гэж байгаа. Энэ бол одоогийн маань бидний хэрэглээд байгаа одоо бүртгэлийн ажил ба данснаас хасах тухай асуудал байж байгаа. За мөн тусгай үнэмлэх олгоно гэж байгаа. Нас орсны гэрчилгээ олгохыг одоо илж явах шиг байна. За энэ ийг бол нийт улс орон даяар одоо мөрдөн хэрвээ энийг мөрдөөгүй байх юм бол хотын цагдан сэргийлэх газраас 30 төгрөгөөр торгоно гэсэн ийм өртөл шийдвэрүүдийг бол гаргаж ирсэн байх юм аа. За ер нь бол энэ
оршуулгатай холбоотой түүхийн бичиг баримтуудыг ингээд судлаад үзээд байхад бол тэнд гарч байгаа бүх шийдвэрүүд нь бол тухайн цаг үеийн одоо түүхийн баримт болохын. Одоо жишээ нь 1955 онд гарсан энэ Бүгд найрамдах Монгол ард улсын сайд нарын зөвлөл ба Монгол ардын хувьсгалт намын төв хорооны юм тогтоол байж байгаа. Энэ тогтоол дээр болоод ирэхээр зэрэг нас урагчдын хүүрийг журамтай олгох тухай гэж яасан байна. Өөрөөр хэлбэл 1955 оны хүртэл энэ нөгөө ил задгаа хаях явдал мөн үргэлжилсээр байсан учраас одоо энд шийдвэр гарч ийн. Тэгээд тэр баримтан дотроос багахан хэсгийг одоо тасалж авч та бүхэндээ уншуулах сонирхуулъя. Энэдээс үзэх түүхийн баримтнаас үзвэл нас баргасдын хүүрийг ил задгаа хайдаг заншил Монгол оронд ламын шашин дэлгэрснээс хойш тогтсон байх бөгөөд харин урд монголчууд нас баргасдын хүүрийг газарт булдлан оршуулдаг заншилтай байжээ гэд. За энэ нь болоод ирэхээр зэрэг томоохон пиадлууд том лам нар за империалистуудын одоо гар хөл болгогч нарын одоо увайгүй үзэл суртал юм а энэ гэсэн ийм үг хэллэгүүд бол орж ирж байгаа. За тэгээд энэ үг хэллэгээрээ бол ер нь бас тухайн цаг үед нөгөө шашингүй үзэл хилмигдүүлэлт гэх мэтчлэнгийн энэ явж исэн цаг үеийг бол илтгэж харуулж байна гэсэн энэ бас нэг сонирхолтой юм баримт байсан. За ингээд 1955 оны хүртэл бол ил тавих явдал бол үргэлжилсээр байсан. За энийг бол тухайн төв хороо засгийн газраас шийдвэрүүд гарч энэ хүүр оршуулах товчоо гэдгийг бол байгуулсан. За ингэснээрээ бол хүүр оршуулах товчоог байгуулаад за тухайн үеийн эвлийн төв хороо бүх байгууллагуудад бол үзэл сурталын ажил маш хүчтэй явснаар бол энэ ер нь ил тавих явдал бол одоо ил задгаа хаях явдал бол эцэс болсон байж байгаа. Харин энэний эсрэг бол болж оршуулах явдал гарсантай холбогдуулан оршуулганд бол маш хэмжээний одоо бетон, зуурмаг гэх мэтлэнгийн барилгын материалууд бол ихээр орж исэн. За энэ дээр бол мөн бас төв хорооноос тогтоол гарч ийн социалист өмчийг одоо хайр найргүй зарцуулж байна. Энэ бетон зуурмаг хэрэглэх явдлыг бол оршуулганд хэрэглэх явдлыг бол одоо зогсоох бас ийм шийдвэр гарч исэн байдаг юм а. За ингээд 1991-ээс 2004 онд бол оршуулгын үйлчилгээ бол шинэ дэвшилтэд хэлбэрт гарсан. Ялангуяа 2004 онд бол Улаанбаатар хотод шинэ чандралах төв нээгдснээр бол шинэ дэвшилтэд хэлбэрт бол шилжсэн байж байгаа. За ингээд Улаанбаатар буян компани өнөөдрийн суур бол тавигдсан. За тухайн үед одоо ажиллаж байсан Улаанбаатар хотын нийслэлийн өмчийн харьяа иргэдэд үйлчлэх буян компани гэж байсан. За энэ иргэдэд үйлчлэх буян компанийг Улаанбаатар буян компани болгож нийслэлийн өмчийн оролцоотойгоор 2004 онд бол байгуулсан. За энэ зурган дээр та бүхэнд би тухайн үеийн одоо дагисран даргатай иргэдэд үйлчлэх буян компанийн хамт олныг одоо харуулж байна. За эд маань болоод ирэхээр тухайн үед 25-аас 30 хүний оронтойтой. За хайцаг үйлдвэрлэдэг, чулуу үйлдвэрлэдэг, за нас урагчдын бүртгэлийг хийдэг ийм газар байсан байж байгаа. Тэгэхээр өнөөдөр бидний энэ их хөгжлийг ацрах ихүүдийг бас нээж өгсөн энэ хүмүүстэй бид нар бас талархаж явах хэрэгтэй юм шүү гэж ингэж хэлмээр байна. За өнөөдөр бид Улаанбаатар хотын оршуулгын ажлыг бол ямартай ч гэсэн цэгцэлж, эмх цэгцэнд нь оруулж, шинэ хэлбэрт оруулж, дэвшилтэд хэлбэрийг гаргаж үүсгэж чадлаа. За үүний үрээр гэхэд Улаанбаатар хотод одоо ямар ч байсан 20 гаруй оршуулгын байгууллага бол ажиллаж байна. За өнөөдөр манай Улаанбаатар буян компани 200 гаруй ажилчинтай энэ сайхан халуун ам бүл бий болж бүрджээ. За бид нар энэ одоо өнгөрсөн 15-6 жилийн хугацаанд бол ямар ч байсан нөрөх ажил хөдөлмөрийг бол хийсэн. За үүний нэг үр дүн нь бол чанарын удирдлагын тогтцоо ISO 9001 2015 хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ахуйн удирдлагын тогтолцоо, байгаль орчны удирдлагын тогтолцоо гэх мэт энэ олон улсын стандартуудыг бол бид нар
үйл ажиллагаанд хэрэгжүүлж ажиллаж чадлаа. За мөн хэрэглэгчдэд зориулсан оршуулгад хамаарах үйлчилгээний ерөнхий шаардлага стандартыг одоо мөн стандарт хэмжил зүйн газар Улаанбаатар хотын захирагчийн ажлын алба за мөн энэ буйны зан үйлийн холбоо байгууллага бүгд та бүхэн хамтарч энэ стандарттай болсон. Ингэснээр бол бид нар ямар ч байсан өнөөдөр нэг хэм хэмжээнд нэг шаардлага нэг стандартыг хангаж ажиллаж чадах ийм боломж болцоотой боллоо. За Улаанбаатар буян компани мөн буйны зан үйлийн холбоо байгуулалт маань энэ олон улсын оршуулгын байгууллагад бол гишүүнчлэлээр элсэж орж ажиллаж байгаа. За олон улсын байгууллагад бид нар элсэн орж ажилласнаар олон улсын байгууллагуудтай туршлага судлах, тэдэнтэй хамтрах, нэгдэж ажиллах ийм боломжийг бол олж авсан. За сүүлийн үед бол олон улсын оршуулгын байгууллагаас одоо бидэнд тавьж байгаа шаардлагууд бол нэгдүгээр оршуулгыг хийхдээ ямар нэгэн байдлаар заавал эко байдлаар хийгээч гэдэг шаардлагыг бол тавьж байгаа. За эко байна гэдэг маань бол нэгдүгээр ямар ч байсан чанарлан оршуулах нь бол хамгийн экологид ээлтэй байна гэсэн ийм дүгнэлтэнд хүрч байгаа. За хоёрдугаарт гэх юм бол оршуулганд хэрэгжилж байгаа хайрцаг бол маш хурдан байгаль экологид ээлтэй маш хурдан газарт одоо задрах ийм материал сайн байна гэж байгаа. За чулууг бол аль болох бага хэмжээтэй байхыг бол зөвлөж байна. За бид нар бол ямар ч байсан энэ олон улсын оршуулгын холбооноос тавигдж байгаа шаардлагуудыг бол аль болох хангаж ажиллахын төлөө та бүхэн маань ажиллаж байгаа үлээ. За та бүхэнд олон улсын байгууллагыг одоо дурдсан учраас олон улсад тэгвэл оршуулгыг ямар хэлбэртэй хийж байгаа юм бэ гэдгийг та бүхэндээ танилцуулъя. За нэгдүгürt бол бунхан хэлбэртэй хийж байгаа. За бунхан нь бол тухайн нэг хүн зориулсан бунхан байж болно. Тухайн гэр бүл зориулсан бунхан байдаг. За энэ хоёр бунхан бол одоо тухайн гэр бүлийн болон тусгаарчлсан нэг хүн зориулсан ийм бунхангууд байна. За мөн нийтийн бунхан гэж байгаа. Нийтийн бунхан гэдэг нь томоохон хэмжээний байгууламж бариад тухайн хүнийг одоо нэг шүүгэнд ингэж байхаар зориулж хийсэн ийм одоо бунхан байдаг. За энэ дотор бол олон улсын хэмжээнд одоо харин мөрдөгдөж байгаа нэг зүйл бол урьдчилсан захиалга гэдэг юм бол явагддаг. Өөрөөр хэлэх юм бол тэнд газар одоо маш хэмжээтэй байгаад байгаа учраас тухайн айлын одоо эхнэр нь нас барсан байх юм бол нөхөр нь хажуу талд нь газрыг аваад хамтдаа захиалга хийцэн байж байгаа. Энийг бол одоо урьдчилсан захиалга гэж ингэж нэрлэж байгаа. За мөн газарт оршуулах, хөрсөнд оршуулах явдал бол ихэнх байдаг. За би та бүхэнд өмнө нь бол маш олон одоо сайхан цэцэрлэг түрээлэнгүүдийн зургийг бол үзүүлж байсан. За энэ дээр бол би харин арай өөр зургийг та бүхэнд харуулж байна. Энэ бол Польш улсын төр нийгмийн зэтгэлтэнгүүд Орос руу одоо нисэж явж байгаад онгоцны осолд орсон нэг ийм түүх байгаа. Тэгэхээр зэрэг тэнд нас барсан бүх хүмүүсүүдийг бол Польш улсад нь асарч нутаглуулсан. Гэхдээ тэнд бол тусгаалсан ийм байгууламжийг бол барьсан байж байгаа. Тэгэхдээ тухайн одоо ингээд онгоц унахад одоо далавч нь ингэж хугарч ийсэн гэдэг одоо тэрнийх нь бэлэгдэл болгоод энэ онгоцны далавчны хугарсан байдлыг үзүүлсэн. За дараачаар нь тэр нас урагчдын шарилуудыг бол бүгднийг дандаа ийм хэвгий хийж өгсөн байгаа. Энэ юу гэхээр зэрэг онгоц мэдээж одоо хосолдох үедээ ингэж бүгдээрээ хэвийж нэгэн тал руугаа хазаасан бүгдээрээ нэг дуу хашгирсан байх гэсэн ийм төсөөллийн үүдэн дээрээс энийг хийсэн гэж ингэж тухайн хүмүүс нь ярьж илээ. За дараачих нь энэ бол одоо газарт оршуулгын нэг хэлбэр энэ бол Hollywood Cemetery гэдэг Нью-Йоркт байдаг юм cemetery. За энд бол дандаа одоо кино одууд эрдэмтэд зохиолчид одоо манайхнаар бол алтан үлгий гэж нэрлэхээр газар байж байгаа. Энд бол тэр тухайн хүний хөшөө дурсгалыг ингэж бүтэн хийгээд одоо байршуулсан байдаг. За тэгээд тодорхой цаг хугацаанд тухайн хүний төрсөн өдөр байж болно, нас орсон өдөр байж болно. За энэ өдрүүдэд бол фэнүүд нэрж одоо хүндэтгэл үзүүлдэг ийм газар байдаг. Ер нь бол хөшөө дурсгал бол энэ тухайн оршуулгын газар л байна уу гэхээс биш энэ тэнд гудамжинд бол одоо төдийлөн байгаад ах ховор байдаг. За мөн энэ оршуулгын газруудыг бол одоо улс үндэстнүүдээр нь одоо энд бол энтхэгийн хэсгийг харуулсан байна. Энтхэг, Солонгос, Япон гэх мэтчлэнгийн улс орнуудаар нь секторлсон байхаас гадна мөн шашнаар нь
одоо сектрлэж хийсэн юм байдаг юм аа. За өнөөдөр бид нар Улаанбаатар буян компанийг одоо байгуулад одоо 16 жил болж байна. За ийм сайхан одоо өнгө төрхийг олоод олон хүмүүсийн хүмүүст сэтгэлийн амраа маглан гөлөлсөн ийм сайхан үйлчлэгээ болсон байж байгаа. За мөн Монгол зурхаа дотор заавал зүгчийг заагаад байдаг учраас бас зүүн талдаа бид нар зүүн буйны төв зохицборыг байгуулж ажиллаж байгаа. За өнөөдөр чандралах зуухныхаа тухай та бүхэнд би бас нэлээд дэлгэрэнгүй хэлж өгье гэж бодож байна. За манай энэ зуух бол одоо яг Англи улсын стандартад таарсан, Англи улсын агаарын чанарын стандартыг бүрэн хангасан ийм хамгийн сүүлийн үеийн зуух байж байгаа. За одоо Европ тэр аяараа энэ зуухаар одоо технологийн шинжилгээг хийж байгаа. Тэгэхээр бид нар хамгийн сүүлийн үеийн хамгийн сонгодог одоо технологиор ажиллаж байна. За ингэж чандралах үйлчилгээнээс гадна бид нар бас мөн олон улсаас суралцсан энэ цэцэрлэгт хүрээлэнгээ бол байгуулж тэнцээ эгнээ зохион байгуулалттай байхаар одоо зохион байгуулж ажиллаж байгаа. За мөн монголчууд нас орсон хүмүүсээ дээх үед бол одоо эскид боож нутгалуулдаг байсан энэ түүхийг санаж бид нар эскигээр одоо хайрцаг хийж олон түмэнд бол хүргэж байгаа. За энэ маань бол маш олон хүмүүсийн таашаалыг хүртсэн ийм сайхан үйлчилгээ болж байгаа. За бид хамгийн анх 2004 онд одоо шарал чандралах үйлчилгээгээ нээж хахад бол нэг л одоо ганцхан ширхэг юм сүмтэй машинтай байсан. За одоо бол автомашины бүхэл бүтэн ийм парктай болж өргөжж өгчлөө. За 2014 онд бид Улаанбаатар буян компанийнхаа 10 жилийн ойгоо тэмдэглэж өнгөрүүлсэн байж байгаа. За энд маань олон улсын оршуулгын холбооны ерөнхийлөгч Канада, Хятад, Солонгос, Сингапур гээд 6 орны одоо төлөөлөл ирж оролцсон байдгийн. За ингээд бидний хийсэн одоо үзүүлж байгаа үйлчилгээ хийсэн бүтээсэнтэй үзэж танилцсан. За эндээсээ бол харин бидэнд маш сайхан дүгнэлтийг өгсөн. Энэ юу гэхээр бид нар монголчуудад сурах харин монголчуудаас бид нар сурах хэрэгтэй болсон цаг иржээ гэж ийм сайхан дүгнэлтийг хэлсэн байж байгаа. Тэгэхээр зэрэг 16 жилийн турш бидэнтэй хамт байж энэ их нүр их хөдөлмөрийг хийж бүтээлсэн нийт ажилчид та бүхэндээ баярлан талархаж байна. Мөн хамгийн эхнээс нь одоо энэ үйл ажиллагааг эхлүүлсэн барилгаас нь газар шороо байгаас нь хүртэл өдийг хүртэл ажиллаж байгаа ахмад ажилчдаа бас баярлалаа гэж ингэж хэлмээр байна. За ингэж бид нар ер нь олон улсын хэмжээнд хөл нийлүүлэн алхаж өөрөөр хэлэх юм бол глобалчлагдсан бид нар дэлхийн түвшинтэй нэг болж ажиллаж чадсан. Одоо харин бид нар цаашаа хөгжлийнхээ гарцыг, хөгжлийнхээ явцыг ондоошиж хөгжих гэж хэлэх хэрэгтэй цаг болсон. Энэ ондоошиж хөгжнө гэдэг нь бол бидний хуучин одоо монголчууд өнгөрсөн үедээ ямар өв түүх соёлоос яаж одоо бурхан болоочтой хүндэтгэлтэй хандж байсан энэ бүхнийг сэрээсэн сануулсан Монгол зан заншил, Монгол соёл дээрээс тулгуурласан хөгжил байх болно гэж ингэж хэлэх байна. Энэ бол хамгийн эхлэл нь бол тавигдчиад байгаа мөн одоо симметри тэр маань Этиопи төсөл буюу за Монгол зан заншил, Монгол соёл дээр суурилсан Этиопи төсөл байх болно. Энэ маань мөн цаашид бас өргөжин дэлгэрч өргөн олныг хамрах нь бол зайлшгүй байх юм аа. За илтгэлийнхээ төгсгөлд би та бүхэнд хэлсэн байж байгаа өнгөрсний ирээдүйг өнөөдөр бүтээнэ гэж. Энэ маань юу гэсэн үг юм бэ гэхээр зэрэг өнгөрсөн түүхийн урт удаан хугацааны явцад олсон амжилтан дээрээ бид нар суйрлаж тэндээс боломжит хэлбэрүүдийг нь авч өнөөдөр ихэ цаг үеийг бүтээх. Өнөөдөр бид нар соёл зан заншлаа тэндээс авах тухай асуудлыг ярьж байгаа юм. Ингэснээр бидний ирээдүй баттай байх болно гэж ингэж хэлмээр байна.
За өнөөдрийн энэ цаг үеийн хүндрэлтэй нөхцөл байдалд бид дэлхийн хөгжлийн түүчээ 8 дугаар семинарыг амжилттай зохион байгуулж байгаа Улаанбаатар буян компани удирдлагын багийн хамт олонд талархал илэрхийлье. За мөн энэ хугацаанд энэ өнгөрсөн жилд ажилласан ажлынхаа үр дүнг дүгнүүлж шагнал авсан нийт ажилчдаа баяр хүргье. Мөн зэрэг дэв дэвсэн нийт ажилчдаа бас баяр хүргье. Өнөөдрийн семинарт бас илтгэл тавьж оролцсон нийт илтгэгчдэд баярлалаа. Та бүхний хэлсэн, ярьсан дагуу манай ажилчид бүгдээрээ нэгийг бодож хоёрыг тунгааж авсан бахаа гэж бодож байна. За ингээд та бидэнд болвол өдөр өхөн хариуцлагатай ажлыг хийдгээ. Гэхдээ өнөөдөр бас биднээс өмнө ажиллаж яснаас илүү хариуцлагатай байхыг нэхэн шаардж байна. Ялангуяа энэ онцгой байдлын үед. Тэгэхээр та бүхэн маань өнөөдөр хичээгээрээ Монгол улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа компаниудын 2% нь л өнөөдөр тогтмол үйл ажиллагаагаа явуулж байгаа. Энэ дотор манай компани орж байгаа. Бидэнд маш олон гадны хүмүүстэй харилцаж байгаа. Тэгэхээр зэрэг та бүхэн маань өөрийгөө хамгаалаарай, өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалаарай, өөрийнхөө гэр бүлийг хамгаалаарай, өөрийнхөө хамтран ажиллагчдаа хамгаалаарай гэж ингэж хэлмээр байна. Энэ бол зөвхөн тухайн хувь хүний өөрийнх нь зохион байгуулалт хариуцлагаас шалтгааллах юм шүү. Ингээд инх цаг мөдхөн ирж бид нар амар тайван ажил үүргээ гүйцэтгэх цаг мөдхөн ирэх баха. Та бүхний маань ажил үйлс өнө мөнхөд дэлгэр дүүрэн байх болтугай. Сайхан илтгэл тавьсан Идэрмаа захиралтай баярлалаа. Улаанбаатар буян компаниас 8 дахь жилдээ зохион байгуулсан бид дэлхийн хөгжлийн түүчийн семинар маань захим хэлбэрээр амжилттай болж өндөрлөлөө. Гэртээ тухлан сууж таалан үзсэн нийт буяны үйлстэнгүүдтэй баярлалаа. Та бүхэн ажил хөдөлмөр амжилт бүтээлээрээ үргэлж түүжитэн байх болтугай. Ингээд эх жил сайхан цаг ирэхээр иргэн уулзлаа. Баяртай.